Hi guys, Relax channel тавтамаар л. За энэхүү чаналаар би өөрийн сонирхдаг ТV шоу, кинонууд, уншсан номнууд болон бусад сонирхдаг зүйлүүдийн талаар ярилцах болно. За өнөөдөр миний ярих байгаа зураг гэх юм бол Shondaland Production-ы Netflix-тэй хамтран гаргасан Inventing Anna гэдэг нэртэй 9 ангитай мини series байгаа. Anna. Үлийг сонирхолтой болгож байгаа гол зүйл нь гэвэл нэгдүгээр нь болохоор бодит болсон явдал, хоёрдугаарт нь болохоор Ozark цувралаар танил болсон Julia Garner гол дүртэн тоглодог. Julia Garner-ын хувьд гэвэл Аннагийн тал орос, тал герман аялгыг сурах гэж нэлээдгүй хүч хөдөлмөр зарцуулсан. За юу гардаг вэ гэхээр Anna Sorokin гэдэг нэртэй орос охин Anna Delvey гэдэг нэрээр Нью-Йорк хотод ирээд Нью-Йоркийн илээд олон баян хүмүүсийн хүрээлэлд нэвтэрч хэдэн зуун мянган долларын хохирол учруулсан. Аннагийн хувьд гэвэл өсвөр насндаа Оросоос Герман руу гэр бүлийн хамт цагаажилж очсон. За улмаар сургуулаа төгснөний дараа Paris-ийн Purple Magazine-д ажиллаж агаад дараа нь Нью-Йоркод ирдэг. Нью-Йоркод ирснийхээ дараа бүр нэвтрэх ямар ч боломжгүй зөвхөн хин нэгний танил эсвэл найзын найз байж л нэвтрэх боломжтой баян болон элит хүмүүсийн хүрээлэлд нэвтэрч чадсанаар барахгүй бүр хэдэн зуун мянган долларын хохирол учруулсан. За Аннагийн залилсан хүмүүсийн тоонд гэвэл за мэдээж баян хүмүүсээс гадна үнэтэй ресторанууд, үнэтэй брэндүүд, за тэгээд бүр цаашлаад банкуудыг залилсан. Аннагийн зорилго бол хэдэн зуун мянган доллар дээр тогтохгүй бүр хэдэн 10 сая доллар болох байсан. За энэ талаар анх Нью-Йорк магазины сэтгүүлч Jessica Pressler гэдэг сэтгүүлч эмэгтэй Аннагийн шүүх хурал дээр байсан фото зурагчийн найзаас Аннагийн талаар олж мэдээд нийтлэл бичсэн. Нийтлэл нь 2018 онд нийтлэгдсэн. Гарсан даруйдаа маш олон хүний анхаарал төртөж ер нь бол Аннаг алдаршуулсан гэхэд болно. Цувралын төгсгөлд бол хүмүүс хоёр хуваагдсан. Зарим нь болохоор Аннаг зорилгодоо хүрэхийн тулд хитрхи шуналтай олон хүмүүсийг залилаад нь маш буруу гэдэг. Зарим нь болохоор зүгээр штэ ийм зүйл эрэгтэй хүмүүстэй ингэж явж байгаа л амжилтанд хүрдэг штэ эмэгтэй хүмүүс яагаад ингэж болохгүй гэдэг. Ингээ хоёр хуваагдсан. За тэгээд бүгдээрээ Анна манай цаг үеийн Батруу эсвэл жирийн нэгэн залилагч юу гэдгийг хамтдаа судалцгаая. Нью-Йорк хотод бүх зүйл мөнгнөөс эхэлдэг. Анна өөрийгөө хүмүүст 60 сая долларын өв зал хамжлагч гэж танилцуулж байсан бөгөөд гаднах төрх болон хувцалтыг нь хараад хинч түүнд эргэлдсэнгүй. Сорокин өөрт нь хизээж байгаагүй мөнгөөр Манхэттны хамгийн тансаг буудлуудаар амьдарч үнэтэй брендийн загварлаг хувцснууд өмсөж тансаг ресторанд хоол идэж элитийн хүрээнийхэнтэй назалдаг байсан. Хүний гадаад үзмжээр нь болон хүрээллээр нь дүгндэг өнөөгийн нийгмийн сул талыг Анна үнэхээр ашиглаж чадсан гэдгийг энэ цуврал бидэнд ойлгуулж өгсөн гэж хэлж болно. Аннад мөнгөтэй гэдгийг итгүүлэхийн тулд хичээх хэрэгч байсангүй. Зүгээр л баг зэргийг үзүүлэхэд л болжээ. Анна хүмүүсийн хийхээс маш их айдаг зүйлийг бодит амьдралд эрх хэрэгжүүлэхээс айгаагүй бөгөөд түүн туслах хин ч авахгүй учраас тэрээр зорилгодоо хүрэхийн тулд хитрхи хулаарч заллин хийж эхэлсэн гэхэд болно. Гэвч хин ч хуулиас гадуур амьдарч чадахгүй гэдгийг Inventing Anna гэдэг цуврал бидэнд нотолж өгсөн юм. Аннад заллуулсан хүмүүс түүнийг мөнгөгүй гэдгийг мэдчихсэн бол найзлах байсан болов уу? Бодит амьдрал дээрх Нью-Йорк магазин сэтгүүлийн сэтгүүлч Jessica Pressler-ийн дүрийг Vivian Kent хэмээх сэтгүүлч эмэгтэйгээр дүрсэлдэг бөгөөд тэрээр Манхэттен сэтгүүлд ажилладаг. Босод нь түүний хиндэж сонирн биш нэг заллингийн хэрэгтэй охины талаар биш харин Wall Street-д болоод байгаа MeToo хөдөлгөөний талаар нийтлэл бичгийг хүсэжсэн ч Vivian Annaгийн талаар олж мэдгийг тасралтгүй хичээж Anna Rikers шоронд ахтан цагтл бицээр агаад очиж уулздаг бөгөөд зүгээр л нэг баян харагдах биш харин зоригтой нэг юм байна гэсэн бодолтой үлддэг. Vivian шоун дээр 8 сартаа жирэмсэн байсан бөгөөд Jessica Pressler ч бас бодит амьдрал дээр 8 сартаа жирэмсэн байсан. Үүнийг яагаад онцлсан бэ гэхлээр Vivian түрэг төгсөн байсан ч гэсэн Аннагийн талаар заавал бичиж дуусгахыг шаргуу хичээж байсан. Түүний хувьд энэ нийтлэл хичнээн чухал болохыг харагдуулсан. Магадгүй энэ нийтлэл түүний алдагдсан карьерийг эргэн сэргээх найдлага болж байснаас л болсон баг. Анна анх Нью-Йорк хотод ирээд шинэхэн $100 дэвсгэрээр зочид буудлын ажилчдын гарыг цайлгаж байсан. Өөрөө ирэхгүй анхаарал төрсөн.
Цуврал дээр Ана хоногийн $400-аас эхэлдэг George 12 будалд сар гаруй хугацаатай байрлахаар хамгийн тансаг өрөөг захиалсан байсан бөгөөд Селений нүдний шилжүүлсэн Ана буудлын авахтагч нефт үргэлж $100 тип өгдөг байсан ба хариуд неф Анаг VIP зочдын жагсаалтанд нэмснээр тэд найзууд болдог. Ана мөнгөө яаж хурдан өрөх вэ тэмцээнд орж байгаа юм шиг л хүн болгон $100 тип өгдөг байсан тул буудлын ажилчид түүнд туслах гэж бие биетэйгээ өрсөлддөг байлаа. Гэвч хэн ч Анаг хаанаас яг яаж мөнгө олдог болохыг бас яг хэн болохыг нь мэддэггүй байсан. Хүмүүс түүнийг зүгээр л $60 сая үр залхамжлагч гэдгээс өөр мэдээлэл байсангүй. Гэвч энэ бүхэн маш ингээ. Ана хурамч чекээр том банкудаас бэлэн мөнгө авчихсан. Анагийн хамгийн хилэг дуртай үг бол танах гадаадаас гуйвуулга хүлээн авдаггүй. Манай аавын явуулсан мөнгө хэд хоногоос орж ирэхлээр би тооцоогоо хийчих. Эсвэл миний цэлийн карт ажиллахгүй хасгүй дээ танаа бус машинд ч учраа байгаа юм биш үү гэх зэргээр тооцоогоо хийхээс үргэлж цоцдог байсан. Ганган бас баян эмэгтэйг уурлуулахаас айсан ажилчид түүний үгэнд итгэдэг байжээ. Тэгвэл Анагийн зорилго яг юу байсан бэ? Анагийн гол зорилго бол Anna Delvey Foundation нэртэй клуб бөгөөд энэ клуб нь урлаг сонирхдог мөнгөтэй хүмүүс зориулсан тусгай клуб. Энэ клубд хүмүүс хангаут хийж өмдөө дар сууж урлагийн бүтээлүүдийг сонирхонгоо German Bakery идэж болно. Клубаныхын тулд Анад хүрээлэл мөнгө бас нэр хүнд хэрэгтэйсэн. Инхийн тулд Ана Balenciaga өмсөд лавдуудын өмчлөгт очдог байсан. Ана мөрөөдөлтөд хүрэхэд маш орхон байсан ч гэсэн худлаа ярих тоолонд улам их худлаа ярих хэрэг гарч илаа. Хүмүүс Анаг баян эмэгтэй гэдэгт нь итгэсэн. Яагаад гэхлээр Европын өв уламжилж ирсэн мөнгө Америкийн шинэ мөнгнөөс өөр ба Европын ихэнх баян хүмүүс нь дандаа өв залхамжлалаар баяжсан байдаг учраас энэ ч түүнд эргэлтсэнгүй. Энэ шоунд сэтгүүлч Vivian Kent Анагийн хохирогчдтой уулзаж яаж энэ нэвтрэх боломжгүй хүрээллийнхэн шал танихгүй охин зэллүүлж байгаа гэдгийг олж мэдхийн тулд тэднээс ярилцлага авч байгаа байдлаар хийгдсэн. Элитийн хүрээний дизайнер Val Анаг дүрслэхдээ тэр гинэд баяжсан Instagram-ын охтуудаас өөр ямар ч өөсөөгөө хувцалдаг. Тэр ямар дарс захиалахаасаа мэддэг. Ямар үед юу ярихаа мэддэг мэдрэмжтэй эмэгтэй бөгөөд хүмүүс түндээ найзалж хүлээн зөвшөөрөхийг хүсдэг байсан гэж. Өөр нэг хохирогч бол Нора. Валаар дамжуулан Ана Нора гэдэг баян хатагтаатай танилцах бөгөөд ментор болгодог. Хамгийн итгэмээргүй нь яванда Ана болон Анагийн найзлуу Chase хоёр Норагийн гэрт нь хамт амьдардаг. Хинч баргийн үнийг гэртээ амьдруулахгүй нь ойлгомжтой шүү дээ. Энэ нь Анагийн ятгах чадвар үнэхээр next level гэдэг нь харагдчихна. Ана Норогоор дамжуулан клуба байгуулахад нь хэрэг болох олон чухал хүмүүстэй танилцдаг. Харин Анагийн найзлуу Chase-ийн хувьд гэвэл бас л амбицтай залуу. Тэр Wake гэдэг нэртэй зүудний дата цуглуулдаг аппликейшний стартап эхлүүлж агаар гардаг ч гэсэн үнэн хэрэгтээ зүгээр л Анагийн мөнгөнд толсон хурамч нэгэн байсан. Харамсалтай нь Ана Норагийн зэлийн картан дээр олон $100,000 брэнд хувцас Нород мэддэггүйгээр авдаг тул тэдний харилцаа төгсгөл болдог. Анагийн өөр нэг хохирогч бол Талия. Ана Chase 2 эпизод Анагийн найз Талиагийн түрээсэлсэн завин дээр үдшилэгт зочноор урагддаг ч гэсэн хамгийн зоригтой үйлдэл нь юу вэ гэвэл үдшилэг дуусны дараа завин дээр олон хоног байрлаж Талиаг хэдэн $10,000 өрөнд оруулдаг. Ана цаашлаад Омах 10-ны Warren Buffett-ийн үдшилэгт хүртэл урагддаг. Ямар ч мөнгөгүй жижигтэй. Ингэхдээ тэрээр хувийн жет түрээсэлдэг ч гэсэн мөн л төлбөрийг нь төлдөггүй. Хувийн жет түрээслэх төлбөр $35,000-аас эхэлдэг. Ана хувийн онгоцны компани эзнийг таньдаг гэж хэлээд нэрийн хуудас үзүүлсэн болохоор ажилчид нь төлбөр авалгүй нисгэжээ. Анагийн дараагийн бай том нэр хүндтэй банкуд болов. Яагаад гэхээр Ана өөрийн клуба зөвхөн 281 Park Avenue-д байрлалтай үл хөдлөхөд л түрээсэлж нээхийг хүссэн ба түрээсийн төлбөр засвар гэд нийтдээ $40 сая хэрэгтэй байсан. $40 сая. Ана том нэр хүндтэй банкуудын удирдлагуудтай холбоо тогтоож зээл гаргах процессыг хурдлуулж чаддаг. Ингээд Fortress хөрөнгө оруулалтын групп Анад $40 сая зээл олохоор болсон боловч Герман руу хүн явуулж Анагийн өв хөрөнгийг шалгуулах болсон гэдгийг хэлснээр зээл олгогдоогүй байдаг. Үүнээс Анагийн уналт эхэллээ. Ана хувийн тусгальжуулагч Casey өөрийн найз Vanity Fair сэтгүүлд ажилладаг Rachel Williams-ийн хамтаар бүх зардлыг нь даая гэж хэлээд Мароккогийн Марракеш хот руу аяллаар явдаг. Khloe Kardashian-ийн Instagram-д байсан $7,000 хоногийн $7,000 үнэтэй зочид буудалд байрлахаар Анад санаа төрдөг ба харамсалтай нь буудалд очсны дараа Анагийн бүх зээлийн картууд нь мэдээж ажиллахгүй байсан ба хөөгдөж гарахын даваан дээр Ана Rachelд би чамд бүгдийн тусаагаад өгчөд хүү гэж хэлээд зээлийн картан дээр нь $62,000 өр тавьдаг. $62,000 өр штэ. Хэрвээ найзсан чамайг би бүх зардлын даа гэж хэлээд Марокко руу авч явчаад чиний зээлийн картан дээр бүр ажлын чинь зээлийн картан дээр $62,000 өр тавиулж яах болсон бэ? Мароккогоос эргэж ирээд Ана орон гэргүй нэгэн боллоо. Зочид буудлууд түүнийг байрлуулахаас татгалзаж байсан бөгөөд тэрээр гуйж хувийн тусгальжуулагчийнхаа гэрт нэг хондог. Ингээд явандаа Casey, Rachel хоёр нийлж Анагаас яг хэн болохыг нь бас яагаад өөрийнхөө хийдэг юмнуудыг хийгээд байгааг нь асуухыг хүсдэг.
Rachel Casey хоёр Аннад чиний түрээслэх гэсэн 281 Park Avenue төгөл хөдлөхийг Photographica гэдэг зургийн галерей 40 сая доллараар аль хэдийн түрээслсэн гэж хэлэхэд Анна бүр итгэхийг хүсдэггүй. Rachel Аннагаас олон удаа төлбөрийн төлөөд өгөөч гэж гуйсан ч гэсэн Анна 62 мянган доллараас ердөө 500 мянган доллар төлсөн. Аргаа барсан Rachel Аннаг цагдаад өгдөг. Rachel хэдийгээр 62 мянган долларын үүрэнд орсон ч гэсэн өөртөө тохиолдсон энэ явдлаас маш их ашиг олсон. 62 мянган долларын үрийг нь Amex кредит картын компани цайруулсан ба 300 мянган долларын номны гэрээ байгуулж мөн HBO дээр 300 мянган доллараар баримтат кино хийх гэрээ байгуулсан. Rachel нийтдээ энэ өөртөө тохиолдсон явдлаас нийтдээ 600 гаруй мянган долларын ашиг олсон. Netflix Аннагийн хохирогчдод мөнгөний төлсөн бөгөөд шүүхээс Аннаг хийсэн гэмт хэрэгээсээ орлого олж болохгүй гэж заасан тул Netflix-ээс Аннад бараг ашиг ирээгүй. Харин Аннагийн хохирогчдод хохирлоо барагдуулж чадсан. Аннагийн шүүх хурал мэдээж ямар ч драмагүйгээр үргэлжсэнгүй. Анна олон удаа шүүх хурал дээр өмсөх хувцас голж хурлыг хойшлуулж байлаа. Хурлын гол бааtruуд бол Аннагийн төлөө тасралтгүй гүйж чадсан хуульч Todd Spurlock, Аннагийн талаар нийтлэл бичсэн сэтгүүлч Jessica Pressler буюу энэ зураг дээр гардаг Vivian Kent хоёр гэж би хувьдаа бодож байна. Бодит амьдрал дээр Анна Зэлэнгийн эргээр 2019 онд шүүхээс 4 жилийн ял сонссон бөгөөд үлгэр жишээ хүмүүжигч шалтгаанаар 2021 онд суллагдсан. Олон зүйл ангаар шийтгэгдсэн ч гэсэн шүүхээс Rachel-ийг ол заллаагүй гэж үзсэн. Ягаад гэвэл Rachel Morocco дахта би өөрийнхөө зэлийн картан дээр хийчиж дараа нь надад төлбөрийн төлчих гэж хэлсэн болохоор яг өнөөдрийн байдлаар Анна визнийхээ хугацаа хэтрүүлсэн хэрэгээр дахин баримтлагдсан байгаа бөгөөд Анна шоронд ахтад зурсан гар зургуудаараа өөрийн гэсэн арт шоуга хийсэн. За энэ арт шоуг Анна виз зөрчигчдийг саадуулах байр буюу detention center-аас хийсэн бөгөөд нэг зураг нь ойролцоогоор 10 мянган доллараар зарагдсан. Хувийн өвөөс олон цувралд би 10-аас 7 хоног мөрөнд яад гэх юм бол нийтдээ 9 ангитай цуврал харин миний бодлоор 5-6 ангид багтааж болох байсан юм шиг санагдсан. Гэхдээ үнэхээр сонирхолтой өмсөн хувцснууд, зураг авалтууд гээд сонирхолтой байсан болохоор бүгдийг нэг дор үзэж тусгасан. За ингээд анхаарал тавьсанд маш их баярлалаа. Өөр олон сонирхолтой видео үзэх хүсвэл миний чаналыг subscribe хийгээрэй.